Шидэд харцаг уу? Шид нөө юу? Хөтрүүлэг нөө шидэд харцаг. Монгол хэлээр болох шүү дээ. Харин тийм тэрчэн тус анам балын хөтрүүлэг жоох сонин л та. Уу энэ ч бүр уу? Тэгтээ зүүдхийг гүйцэхгүй. Уу энэ дотор Google дээр. Чага чага. Бик шамшиг гайхалтай. Тэгээ бүх шамшиг нэг юм яа. Чимээ. Чимээ бүх юм уу? Чимээ.
чангу үзэх юм. Шидэд орц. Аа, шидэд орц. Аа, би зурх тартай. Аа, шидэд орц. Хамгийн их шидэд орц. Аха. Би зурх тартай. Одоо шидэд орц. Гэр хэзээ. Мишэл. Тэг мишэл мод. Арим мод. Үн нууны гэж шít. Сонь. Аха. Гихч гэдсэн. Энэ их сайхан хөөрх хитээ. Бабуле. Бабуле. Энэ ч наарцтай. Энийгээ хөхтөдтэй өгнө. Чихэр даруул энэ дээр байлгүй яах вэ? Энэ их хөөрхөө. Энэ их сайхан. Зайныг хөхтөдтэй дээ. Ой! Заа миний хөөхтөд нэ. Энэ их гоё. Энэ их гоё юм штт. За тэгэхээр чихрийн оронд энийг дидээ өдөг сайн штт миний гоо. Хайсасан гоё. За энийг хэрхэн энэсээ ихээр эмээ нэг цай маяваад ирэх үү. За. За. За миний хөвгөт. Цай уух нь уугаарай. За яа. Уух юм уу? За миний хөвгөт. Эртөөд үлгэр ярьцгаасан. Өнөөдөр яах вэ? Уншаад авах юм. Дахиад үлгэр ярих юм. Гүй. Айсаг талгай. За. За хэн ярих вэ? Айсаг хэн хэлэх вэ? Ха? Датк. За миний хөө. За хэл. Хаа хаа хаа. Баха, баха. За. Даачлаа штт. Одоо чи хэлдэг үү? За. Ууг момог арах хэрэгсэг. Ямаа. Зэрэг. Зэрэг. За. Өөр хэн онцгой хэлэх үү? За. Нарны нагур 8 өнгийн нагар мод тэр юу вэ? Би шалан. За өөр. За чи. Түмэн түмэн жаастай. Зара зара. Би илцэн. Тэр. Тийм үү? Аа би илцэн. За өшөө. Өшөө хэн онцгой хэлэх үү? За миний хөө. Атал дээр байх ёстой юм байна. Хаа? Атал дээр байх ёстой. Наа, наа. Та өшөө хин. Одоо хин. Одоо өшөө хин хэлэх үү? Би. За. Мөнгөнд хүн дээр мөнгө аяа. Сав, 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 сав. За. Мөн үү? Мөн үү? За. Хүн дээр мөнгө аяа сав төрвэ. Ойсог. За, миний хөөгдүүд чинь их олон онцлог мэддэг сайн хөөгдүүд байна аа. Тийм ээ. Тийм. За наашаа миний хөө. За эмээн үсэн саманж өгнө. Эмээн охиндоо үсний болт авсан. За хөөгдүүдээ. Монгол эмэгтэйчүүд үсээ задгаа тавих. Дэмий байдаг байхгүй юу? Болдгоо байхгүй юу? Ягаад? Ягаад? Муу яр байд. Хөрхөн байна уу? Хөрхөн байна! За, өнөөдөр сайхан байлаа. Миний хүүхдүүд өнөөдөр сайхан гэртээ харьж амарцгаагаарай. За юу? За. Энийн бас юм. Баярлалаа. За, баярлалаа. За. За. Хүүхдүүдээ хүлээж агаарай. Эмээл. Атахгүй. За. Хөөхдөдтэй. Аар цогноо. Ма.
За. За. Хүүхдүүдтэй. За. За, миний хүүхдүүдтэй сайхан амрын шүү. Тэгээ дахиад ирэн шүү. За, миний хүү. За, миний хүү минь хүч авч өг. Хүүхд томшчих юм. За, миний хүүхдүүд. Баярлалаа. За дүүнээр хөтлөж яваарай. За хамсаа гараарай. За. За дахиад ирэн шүү. За. Баярлалаа. Баярлалаа. Эмээгээ баярлуулъя л да. Түлэ яаж баярлуулсан бэ? Төрсөн өдрөө тэмдэглэдэг үү? Төрсөн өдөр нь болсон байвал яах юм бэ? Болоогүй байвал яах юм бэ? Өнөөдөр эмээг нь төрсөн өдрөө тэмдэглэе л да. Түлэ юу их юм бэ? Хэдүүлэ гэр гэрээсээ бэлгээ авчраад эмээд өгөх үү? Тэгээ тэгээ. Манай эмээгийн төсөө өдр болох. Эжэ. Та миний гоё салаатыг аваад ирээ. Аа за. Энэ ямар коктейл юм бэ? Энэ хоёр юм уу? Энэ байна. Хүсэсэн. Эмэгээ хат төсөө дэрэг найд утаа хүндлэгч юм уу? Нэ. Амина ах, эмэгээ хат төсөө дэрэг сайхан дэмдэглээрэ. За. Баяртай. Ясмин байл нь ахаа. Бүжигчэн баар байгаа. Энийг үү? Заа мэ. Алийч. За. Энийг нэг олбор өстэй гоё болч. Гэт эмээ тэгэлгэлч. Аа цаа чаруулын хүнд вэ? Олон гоё. Тэ.
Энэ гоё юм аа. Энэ хүн медалаар яах гэж байгаа үлээ? Энийг нь төрсөн өдөр. Ямар юм бэ үлээ? Төрсөн өдөр юм аа. За өөрөө мэдж байгаа юм байл үтэй. Тэг тийм миний үсэг байгаа тэгээд чинээс гоё л шүү дээ. Эмэгтэй хүн үсээ задгатай бол моёор гэж чихэр өгдөг юм ээлсэн. Тийм үгүй үсэж байгаа. Өнөөдөр би чихэр өгдөг юм ээ энэ төрсөн өдрийн тэмдэглэх гэж байгаа. Би ямар балаж өмсөх үү? Ээж авч өгдөг шинэ балаж өмсөж. Би чамд гаргаад өгье. За. Чи очиж бий жагараа. Юу гэсэн үсээ баг. Оо ямар амар юм бэ? Би төгөл үсээ байна. Одоо имэн их баярлж байна. За миний хүүхдүүд одоо хуцаа тайлал хурдан иш хараа суцгаа. Имэн олохон отохон. Яаж таатай. Хүүхдүүд. Хүүхдүүд ээ имэг орж ирэхлээр цугаал баяр үргэ. Төмөгөн Дөлгөнөө ах хоёр тасч эмээг тасч энэ цулгая. Тэрний дараа хүүхдүүдээ дуу шүлэг авьяас үзүүлж бэлгээ гардуулъя. Хин дууд болох вэ? Би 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 шүлэг унших вэ? Би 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 би. Тэгвэл бид нар ингэж төхрөө эмээг хурж иртэл ингэж томатаа суцгая. За. За баги. Баярлаа минь.
Эмээтэй сариул сурлаг өнцөгтэй. Миний эмээ мундаг юм болгоныг хийдэг үлгэр дамаг ядаг үнэн сургаалыг хэлдэг би эмээгээ чирдэг. Нөө да. За баяр хүргэе. За. За. Мэдээ зориулах шүлэг уншаа. За. За. За, тусаад уншаарай минь. Мөрийн зурцаг дандаа мөрөө аваадаг алтлаа ариун цэвгийн үзэлгээ адгийн дун авдаг гэм. Яагаад гэдэг ярхын хэрэг байна уу да? Хизээ юм шүсээрээ хэрэг аваадаг байлаа да. Аа, за, ямар сайн хөөхтэй. За, баярлаа. Миний зориулт дүүд үлчилгээ. За, зураг. За. Миний хийн зураг. Манай хатан зурстай. Мянган хааны дундаас. Би ханаас тэндаг. Мэрэсса мэрэс мэрэс мэлдаг. Намаа чүсэртэй. Дунд цагаан үстэй. Дурон харан үстэй. Түмөн хааны дундаас. Түнээ сүрүн амтэнгүй. Төрсөн хатан дотроо. Дэр бит хоёр тоога олдог. Өдгөө зүгдэж байгаад. Өрийхөө ежиг хөөхтөг. Өвөр дээрэм гараад. Өхөөр мөр ирхэлтэг. Наш цааш дэгдээд. Малчин мэдснээ байсагадаг. Наш цааш дэгдээд. Малчин мэдснээ байсагадаг. На, ямар сайн хөгтөө мундаг байштай. За, баярлаа миний хөсөгөөрэ. За, эмээ хөгтөөддээ их баярлаа. Өнөөдөр зорвол дахиад нэг дууд болчих гэсэн юм аа. За, тэг. Татагтаг жолооч нарыг амийн үлсэн мөр шиг зөгсөөж байна. Гарцаар гардгүй зарим хүмүүсийг ганц үглээ зөгсөөж байх юм. Өнөөдөр би өдөр сүнглээ том болохоор зөгсөөлөгч болно. Томоос том болохоор би толгоор замын зөгсөөлөгч болно. Оо мундаг мундаг мундаг. Эмээч удаан жаргал урт удаан асалах юм байна да. Тийм ээ. За. Ох. За. За сайн байцгаана хүүхдүүдээ. Сайн. За. Яа, ээж маань найзууд чи бүгдээрээ цуглаарчсан баг шиг. За, ингээд ээжтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргье. Оо, өнөөдөр чинь баярын өдөр үү? Баярын өдөр шүү. Оо. За, хүүдээ баярлаа. Би ч одоо энэ хөөрхөн амьтдуудтай өнөөдөр чинь одоо сайхан баяр чинь миний төрсөн өдрийг тэмдэглэж байгаа юм гинэ. Гоё юм аа. Энэ сайхан өдөр ингээд ээжийнхээ найзуудтай бас таарлаа шүү. За, миний хөө цаа чи хоол болж байгаа бох шүү. За. Ягаад гэвэл хүүхдүүдтэйгээ сайхан хоол. За. За, тэг. За, энэ хүүхдүүдийн. За, миний хүүхдүүд одоо бүгд дээр хаад ундаа ичгэнэ. За юу. За, хүүхдүүд. Оот итгэрэ. За, би. Чи таагсрэ. За, миний хүүхдүүд хаад идэн шүү. За, ичэнэс. Таагаа дэрхлээ. Май, сериалат. Ох. Зэг бай. Сериалат утга. Зэг тэгээд. Хаа та хоёр тав. За тэгээд. Нэг тав. Эмийн дээр. Хоёр тав. Дахиад тавг авчирнаа минь.
Ата тав багчаа. Эмнэлэг байна аа. Ийшээ суу. Энэ нэш. Ингээд суу. За, ингээд суу. За. За, май. Май. За. Ингээд суугаад. Эцэг цагаан. Өөрх юм аа. За, амруудын чинь нэр хэм билээ? Охны нэрийг нэр билээ? Сийлэн. Сийлэн. Оо, яасан хөө. Энэ аврагын нэр хэм билээ? Инхвэлэг. Инхвэлэг. Энэ хөрх охны нэр хэм билээ? Даваа сүрэн. За, энэ хөрх охны нэр хэм билээ? Баяр цагтын залцаа яг. Ох, баяр цагтын. За, энэ хөрх охны нэр хэм билээ? Мухадри өвшөглөн. Ой, хөрх. За, энэ аврагын нэр хэм билээ? Тэмүүгүн. Тэмүүгүн. Ох, хөрхи. За, энэ бас нэг том арга байна. За, энэ арга чинь. Дэлгөө. Дэлгөө. Аа, за. За, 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 за. Буудсанасаа сайхан идээрэй тэгээд. Цадтай идээрэй. Нэрлэхээ дахиад. Тийм ээ. Тийм ээ. Сайн хөтлөлтэй. Хавьяастай. Тийм, мундаг хөтлөлтэй. Хонгор зүрхийг үйрээсэн ээжийн цагаан